Дис. За чи чи байж. Энэ яг яадаг өрөө байсан? Энийг. За мэдгүй уншихыг хүснэн тэгээ сайн хэсэгтэр паваслаа очихгүй гэж. Би бол уншихаас залхуурч байна. Энэ болохоор RV Rose Winters-ийн вариант. Төвлөр гинэ. Энэгээр би яах юм бэ гэсэн. Төвлөр. Төвлөр гинэ. За за. Инээцэн ач. Төвлөр гэснүү чамааг мастори заад. За за. Би ямар ч гэсэн нэг өөр юм мэдэрлээ. За тэгвэл наатах одоо кор дээр ашигла заа юу. Одоо турш. За ажиллах нь үгүй үзье л та. Энэ хамгийн ойрхон корч дөнгөж энэ хүн ч байгаа сте. О вау. Аа, бүр ийм хүчтэй охи юм уу анчаа. Энэ хүч чинь биш те. Resident Evil 7 дээр ч гарсан, 8 дээр ч гарсан. Дайснууд нь шууд өхөн гуут ингээ шахаожоод ингээ ботордо штэ. Тэгэхэр чи манай энэ охин чинь бүр шууд өхүүлдэг хүчтэй юм биш те. Rose чи. Аим шиг ангар юм би ёо ёо ёо. Вау. Гэвүр ийм хүчтэй охин байсан юм чи. Тэгэл нөгөө Mother Miranda ч аавн барина миний охин гэж солиороод исэн байна л да. Gunpowder. Ганц Gunpowder-ийн төлөө би хүч ашиглаж байгаа юм а те. Энэ хүч нь дуусах юм болов уу? Гайг байгаас юм. Дуусах гэвэл нэр факт ап юм да. Нэрэ бичлэгэн дээр нэг шин юм туршаад энэ чанар нь арай сайжрах юм шиг байлээ гэхдээ мэдгүй. Онц ялгаа гарах нэггүй юу? Та айдл ялах байх та. Надад бол сайн л үтэн гэхгүй. Одоо тэгээд нэр чи устгаа авчих юм шүү дээ, тэ? Эннийх чин бүр тэр дээр юм уу? За тэгвэл энийг устгачих байгаа юм чи энэ авис гоё молдчих л таарна да. Миний бодлоор олдохгүй ч юм. За мэдгүй. Би ер нь What the fuck ханас юм бэ? Чи муу ганцаар юм бэ? Ямар сүртэй дуурдаг арван дэ боо вэ? Маш. Хайрын сум. Чи бол хайрын сум. Энэ их зөөхөн байхгүй юу? Авч махан байхгүй юу? Хайр сум бич 10 итгэ сумтай юм биш. Сум хийхэд бол кемфлюд хэрэгтэй. А тэгс нээшгээ гардаг юм ийг локлч чи бас хөөе. За төрхөн байж гараа заа ёо. Энэ авцаа хөр. Тэр алгаагдсна сая. За окей. Хаах, бүр ийм хүч эзэмшнэ гэдэг нэр юм уу? Гоё. Энэ юу вэ? High capacity mag. Аа. Их сум ордог. Их сум ордог. Бооны хэрэгсэл цаатай нэг тийм юм олсон бай. Энийг үрхийг эвдчмээр бах юм. Оо энэ гоё юм байна уу? Энэ кайфтай юм байна уу? Resident Evil гоё юм уу? Энд ч дахиад нэг юм байгаа. Муу өчхөн юм надад чи ямар сүртэй дуутай юм бэ? Хаа вэ? Тэгээ гараад ирэх чинь. А тэр үү? За хөрөдөр. Харин сум. Fuck. Гэрн энийг бодож байгаа л хайрын сум л та. Гэхдээ сайнх fucking хайрын сум. Хайчуу. Хайчуу. Аа энэ шүү дээ бэнт.
Resident Evil нийгмиг байсан бол одоо эдгэр чинь дахиад нэмж шатаана гэдээ бас үлдэлтэй. Энд юу юм? Camflood. За Camflood. Мэдгүй. Юу нь яг юунд хийшгэлхэ ол мэдгүй. Шууд юм хийхгүй. Энд чинь амар хэрэгтэй байхгүй юу? Адсан ч байгаа одоо бүр нэг хэрэгтэй юм гарч ирэх хэрэглээ да. Энийний Fusion Core 9 шүү дээ. О ямар ядаргатай юм бэ? Бэчи. Бэчи. А намайг ийш орчин гоо төрсэн газар лгаа буцчаад байгаа юм биш үү те. Чүгчэ. Оо мо бэнт. Fucking bitch. Some heavy. Би сая хаан Fusion Core устглаа. Энний корн за энэ ч байхгүй юм шиг байна. Би заримдаа байлтахтаа жоохон муухай хэлээд тийш магадгүй манах намайг өршөөгөөрэ. Гэхдээ л сайныхад бол үнэхэр fucking bitch. Биш байна гэхсэн чинь fucking bitch мөн л байна л та. Тэр бас миний буруу биш ч юм шиг. Эхлээд зочоод би fucking bitch гэж хэлээд тэгээ fucking биш биш ч юм уу гэдэг төгсөн чинь fucking bitch мөн байгаа байхгүй. Тэгэхээр чи миний буруу биш тээ. Зот тийм бай. Би уучлах гуйсан миний буруу. Тэгэхээр Fusion Core дахиад олцгоё. А би нэр сайн дээр энийг ашиглал яах юм бол. Них нөлөөг юм болов. Энд чинь нөгөө талаас цаочдаг гэдэг та. Ийшээг орохын тулд чинь бүр тэрүүгээр явд юм аа. Нөгөө Димитрик цүгэ ордонгоор тавьд юм аа. Сайхан. Хаан хэм бэ? Юу? Бор маскиг бор тийм. За тийм ээ хүрл. Хата энэ боож энэ дотроос гоё юм гарч ирнэ. Би итгэлтэй. Gump after. Энэ талбайд юм үлдээс энэ ч юм үлдээс. За би чи тэр хүрл маскнаас ахуулаад what? Хань юу хүн бичдэг дээ. Monocular-ийн хаалга подолын бүр яролд байгаа шүү. Гүн байгаа юм. Гинэ. За бичлэг эхэлсэн үү би ганцаараа ярэх суудаг юм шиг үстэй. Энэ нүний корч наа энэ ч гэдэг. Юу н дөрөв нүцтэй юм бэ? За эцэст нь авчлаа шүү. Гурыг олох хэрэгтэй юм байна. Бейсментийн яролд байгаа гэсэн. Энэгээр өөр юм хан байдаг үлээ юу вэ? Сонирхох юм. Хамт явчаа да тий. Тэгэхээр заавал нэг. Энд чи ч нэг фьюшн. Фьюшн гэх нь зөв чи. Корлох. Аа, энэ ч өвддөг юм бэ шүү дээ, хараа. Энүүний өвддөг юм наа, корн хаа нэг юм бол ёо. Энийг янз янзаар нэрлэж ээ дөө. Fusion core, fusion core. Өвддөг юм. Баггүй заац. Хүү, саяныхан чи аа. Айт мунгаасангүй яг заргалтахч байла.
За энэ тех бүх юм цуглуулсан. За окей. Энд чи 3 нүдтэй төлхөр хэрэгтэй. Энд чи нэг нүдтэй хэрэгтэй. Dining room дотор. Тэнд чи shotgun гэж нэг сахид байгаа. Вишэ хорхоор л жоохон гацж байгаа юм шиг болоод байна. Амарч гэж. Race. Яасан бэ? Юу болсон юм? Бүх юм л болохгүй шүү дээ. Ийм юм надад тохиолдох эсгүй шүү дээ. Тэгээ яа явахгүй байгаа. Гүйгүү. Миний энэ чинь ирсэн шалтгаан байгаа. Надад тэр болор хэрэгтэй гэсэн. Энд чээ. Аа. Хилинг. First aid мэд өгсөн. Наач. За тэгэхээр би амар удаан юу яаж тоглож магадгүй амар тийм хайж хайгуул хийж тоглох байхаа. Тэгэхээр хэрэггүй зүйл би хасаа авчихна. Бейсмент лөө буцаж явах юм би тэгээд нөгөө талаасаа цаочтай аргагүй л дээ. Үн ч гэдэг юм ээ. Энэ шиг нэг юм байгаад байна шүү дээ. За тэрийг эвдээ цаашаа буух юм байна. Окей. Хаашаа налиг нээх юм. Аа, энэ ч ингэдэг юу таам шүү дээ, тэ. Окей, окей. Тэгэхээр чинь энэ ч хойно нэг байсан баха. Ганц дөрвөлжинтэй байсан. Чи яа шиг арах юм бэ? Аа, тагцэн дээр нь гал. Аа, тэгсэн чинь гүн тэр дээр ирсэн. Миний тэр яагаад жоохон сонин FPS буурч муурч навшраад байна. Гараар зурсан газрын зураг гинэ. Хөөе, би тэгээ харъя л та. Хөөе, журнал гинэ үү? Хоо. Масктай сэтгцэн өвчтэй хүн. Энэ мангар том битэй аимшигын гар чинь тэр нэг аимшиг юм надад миний ханаас явуулаад байна. Хэрвээ Майкл надад буугаа гэсэн бол би энэ үнэ хаал болох байсан. Крис болон Кей надад маш тийм энгийн дасгалууд их хийлгдэг байсан нь би өөрийгөө хийлгдэг байсан. Нэг тийм дасгал хийлгдсэн гэнэ. Крис болон Кей гэдэг нэг ихэнт гарч тэр эрдэмтэй хоёр чинь. Гэхдээ би өөрийгөө ингэж хамгаалж бол үзээгүй. Би тэр болрыг аваа энэчнээс ухта гарна. Миний хүч гэсэн байна энэ ажилт гэсэн. Майкл надад энэ нэг сонин ямиг ахуулаад тэг анхаарлаа төвлөрүүл гэж хэлсэн. Энэ яг би өөрийгөө нэг хүчийг нээсэн юм шиг санагдаж байна. Анх удаагаа гэхэд би өөрийгөө хүчээр анх удаагаа юм ашигтай мэйж үзлээ. Би энэ нэг сонин корудыг энэ хүчээр устгаж чадчихна. Энэ маш сонин санагдаж байгаа ч гэсэн, гачин санагдаж байгаа ч гэсэн. Би энэ чиг хүчнээсээ салах гэж л ирсэн шүү дээ гэний тип гэнэ. Тэгээч. Тийм л юм бичсэн байна. Нишээ юу байна? Кэмплиэд. Ирүүхэний зург байна. Энийг ч бүр ингээх яраад хэрэгцсэн байна. Энчнээсээ салахгүй юм байна гэж. Энэ зург дутуу юм байна. За ёо. Тэгээд зург авчир чигээд энэ Resident Evil 1 дээр ин пазл гэдэг лүү. 3 дээр гэдэг лүү. Их танил бацлаа. Ой, ёо, цочих гэж. Гиснэс нэрэ. Оо. Хартны байхгүй. За, зүүмэлж болт юм аа. Окей. Хоёр давхар руу гараад тэнцээ төлхөр байгаа. За окей.
сайн нь миний онголгосонгоор. Гэсэн чинь тий чинь нөгөө ордонгоор орж ирдэг байхгүй зөв. Аа, иш очих юм уу? Зээ. Эн чинь нөгөө зург мөрөгтэй байгаа те. Энэ авцаа дахиад core байгаа юм байна. What the fuck? Ама бо биш сум хийгээд ах юм. Тэгээ одоохондоо бас гайгүй 15 сумтай юм чинь байж л бай дөө. Хүш, итрэчээ. Итрэчээ. What the? Заварсан юм чи одоо ямар хаашаан чи юу гарч ирэх гэдэг вэ? Юу нү ийшээ солиороо одоо мэдчихэж штэ. Ийшээ сууж ордгийн чи чи аав нэчээ зодоо ичлээ хөөе. Гэсэн чи. Энэ зүйлүүд намайг ийшээгээ яачлаа гэхтээ. Хаашаа бай мөнгө төр кейв суппост би хий. Эн чинь нөгөө түлхүүр байх хэвээр гэхдээ байхгүй шүү дээ. Хаа байна? Ойрхон байх хэвээр. Бит яваа хитрхи сул байна. Энэ нэг энэний ардл гэсэн байна. За бай чи наа чи явах вэ? Энд чинь нэг авах юм байна. Би мэдрээд байна. Аа, энэ чи авах юм байна. Тэгээд байхгүй юм билүү дээ яваа. А энэ явах бас юм бах та. Гүү энэ та энэ өрөөнд л нэг юм байна та. Ну хамныхан доогор юм байгаа мó. Би амар өлөн тоглоом тоглолтдаг юм байна а би мэдлээ уучлаа. Оо sorry. Хаа YouTube чичгш. Биш по юм бичсэн байдаг. Хаан энэ юм байгаа юм бэ? Би ямар өлөн тоглолт юм бэ? Байхгүй мó. Fuck. Болохгүй юу? Явлаа би энэ чинь. За яалаа. За энэ газар бол ихд орсомчтой газар. Эн чи аав нөгөө гурван охины нэгийг бүрэстэ дэлб. Вау, дахиад хүч юм уу? Энийг авах гинэ. Variant flask. Энэ чист бүр олон байгаа юм бах та. Одоо энэ болохоор яах юм? А энэ тэр доор хараа юм гурван бүрэх юм гараад ирлээ шүү дээ. Дайснууд тэрий төвлөр гинэ. А ингээд дайснуудаа хөлдөж гоод. Энэ нь бол дуустдаг юм шиг байна. Энэ нь бол дуустдаг юм шиг харагдаж байна. Camp after handgun ammo. Хүшээ энэ нэр энэ дуусчт юм шүү дээ. Энэ яа чиглэх мэнэлэх тухай байхгүй мó. Энд чинь ирсэн ажил бүтцсэн үү? За. Ог нэг ч түлхүүр ажиг гэсэн бүр хүчтэй молоо буцчих гэдэг наацгүй. Энийг ч гэсэн гинөө. Spring White Sage. Ийм ямар цэнгэлт юм уу? Яш ба. Болгоомжтойгоорэ. Сумыг агарч. Гэрлээсэн. Пента!
гэрэл байхгүй энэ харгуугаас юм гарч ирэх гээд байгаа юм бэ? Байна. Лиц пиц нэг нь алчлаа. Нөгөөх нь дахиад нэг бол байгаа. Энд ч байна. Энд ч байна. Яа. Дахиад дугуурал энэ те. Зойлог юм да. Хаалга нэгт гараад ирсэн үү? Hello motherfucker. Хаалга нэгт гараад ирлээ шүү дээ. Ямар олуулаа юм бэ? За бич. За бич. Бич нь хоо минь. Сум крафт латгын. Чи ямар сууга юм бэ? Ямар моо юм бэ бэнтэ? Энэ өрөөнд юу байна? Сум ичээ гэж идэх ч шиг. Аа түлхүүр за найс. Нэг нүдтэй түлхүүр авцгаа. Энэ дээр болохоор юм нүдтэй түлхүүр аваа наадах тий. За өмнө ярьсанчлан энд network effect mode. Дисфикс. If either party is close proximity to the target this dispersion effect can spread but only within limited. Ойрхон байгаа юм надад ингээд халддаг юм гэж штэ. Дахиад нэг сам шатга та. Ойрхон байгаагнууд энд бас хөлдөөдөл ухааны бичсэн байна. Гэтэ тийм балер аз туршицсан юм хийх зав бол байхгүй гэвэл. Тэгээ ясал зүгээр л үзэлцэн. Энүүний нөгөө нэг хөлдөөдөг мөлдөөдөг юм хаана байгаа нь бол корн. Байхгүй юм уу? Хөш тэр нэр юм том лантуутай юм гараад ирсэн байсан эсвэл. Ийшээ цухтааж хаа. Тэрнтэй дахиад байлдах юм уу? Гар буу гар уу гэдэг л гайх юм шиг. Дуграад идэх нас. За ороо төр. Сум байхгүй сте. Fuck. Хисэн сумтай яана. Ийшээ явсан ажил бүтцсэн те за. Ээ видеоч хонгорч юм. Энэ над дээр ургаж эхэллээ гэдэг ачмаад биелсэн наач. Сум ойлготой байдаггүй. Түлхүүр нүд. Тинчээ нэг ашиглагдан те. За окей, тийш явж үзнэ гэхдээ эхлээд гэс тийш ороод. Оо, энэ газар чийс том. Хүнээ байж. Энэ дотор уулна айгүй дюк ч хөөхөн суудаг байсан энэ сандал дээр. Сандал гэн асан чинь ширүүлсэн биш. Түлхүүр ашиглаарай. Энэ дотроос нь юу гарч ирэх юм? Компенсатор. За миний гарбонд л хэрэгтэй идэв л да. Миний гарбоны хүчийг сайжруулад идэх ч хэлээ. Гампавтер. Энэ номон дээр мэдээж юм бичээд байгаа. I do not recall a single thing. А энэ юу хэмжсэн юм бэ? Би нэг ч юм өөрчлөөгүй. Би одоо байгаа эсвэл хэн болж байгаа. Би юу ч мэдэхгүй байна. Миний дурсамжууд бол ингээд ерөнхийдөө бутраад эвдэрсэн, арилсан. Яг миний энэ маскны хойно байгаа царэ шиг. Тэгэд энэ бүхэн л энэ өлсгөлэн зан, энэ их шаналал. Тэгэд энэ нүднүүд тэр орилж байгаа ориллоонуудыг үүсгэж байна да. Үлдсэн дээ.
Тэгэд энэ үлдсэн бүхэн болвол энэ их өлсгөлэн байдал шинэ шаналл тэгэд энэ нэг хүмүүсийн орилж байгаа дуу дуу хин миний дараа чи энэ юу ах юм бэ? Энэ миний юмнуудыг хийх энэ миньонод нэг надлуу дайраад байгаа нэг цагаан юмнууд байгаа шүү дээ. Тэд нар бол байна. Гэхдээ эднэрт бол маш их царай байгаа. Гэхдээ тарих байхгүй энэ тарих дотор нь биш ээ. Гавал дотор нь. Тэгээд эднэр араал би энэ туулаанууд их хөөнтөө. What? Гэхдээ яг юунаас болж ингэж юм пейнтэй юм юу болсон юм? Тэг үнэхээр жинхнээс амьдрал дээр тэгээ өөрчлөгдсөн юм бол эн чин Мирандагийн толгойн дотор хүл явцсан. Тон ойлгомжгүй. Sorry, үнэндээ дьюк л үнэхээр тэнэг юм ирч. За яг хүн босгож ирвэл алаа шүү. Юм хайж авчихч давраа нагаад. За энэ нвц юм байхгүй юм байна те. За тийш галтгооны нөгөө хаалт өөрөлөл явах юм биз те. Юм босч ирч гээл уурлах юм ядрагт юм би. Цаашаа бай. Би байлд юм. Өнөөдөр миний байлдах сэтгэл зүй хаалга. Юу гэнэ вэ? За аюулгүй байгаарэ. Би хичээж байна. Зүгт гэнэ what? Тэмчинэ би бүгднтэй зодлож байлдаж чадахгүй. Сум өгөөчтэй надаа миний сум дуусаад штэ. Тинчээ нэг нүцтэй түлхүүр байгаа. Тэр баг миний бодж байгаа зэрлээ явдаг газар мөн баха. Тэг энэ нэг нүцтэй түлхүүр байгаа. Хэдүүлээ нэг нүцтэй түлхүүртэй. Тэгэхээр ийшээ орноо. Чи чинь хүртэл явчихдаг аваагаар юм да. Юу дуугараад байгаа юм бэ? Харин тийм ээ, юу дуугараад байна? Чи баг буцалж штий. Битгий буцлаад бай чи. Би энэ ч чамтай чам уу гэсэн айж. Оо мо өвчтэй новш гин. Ээ хөөхөдөө энэ ч жаазлаа тавьсан биз дээ миний нэг бий. Нөгөө талаас цаачтай ч гэж. Өө зүгээр жаазлаад идэг наац. What the fuck? Энэ болохоор надаа юу бэрч? Аа хөөхөдөө. Наатга чинь би хэрэглэхгүй дээ. Заах байж л. Гурхан самтай. Fuck. Надаа хутга байхгүй би гайхаад тахаар эсэдэнтэй үйл хутгатай л байх хэрэгтэй шүү дээ. Кемплүүд найс сумь. Нүдлээсээ цаочтай. Миний ягаад дургуу гин тоглоом дэр амар их ашиглагдаад эхэлчихвээ. Та ийшээ орох юм байдаг үл. Энэ дотор ч нэг юм цустай баа нэд. Энд ч дөрөн хөшөө тойрцсон нөгөөх нь нэг л нь харуулж Энд чи ишлийн бичсэн байт юм аа. Би дөнгөс аяхан живсэн. За живсэн гэдгээс эхлэх юм байна заа юу. Тэгсэн чи аруу за. Хөрх өөрийгөө хүлцсэн за. За энэ живж гин. За тэр зүүн наатлихаас эхлэх юм байна. Зүүн сум. Тэгээ сэлэм хамгийн сүүлийнх. За. Живсэн. Сум. Чи.
Тэгээс хэлэн. What? Буруу багтаа. What? За мэдхгүй. Сонь тэнийг мөчлөө. Энэ юу коршонк вэ? Энэ чахан байхгүй сте. Энэ чи чи нэг баахан шалаар нэг цус болцсон нэг газар мөн үү? Би баг сомтой байна л да. Тэгэр гэж надад үнэхээр уучлаарай нэг. Хотго байсан бол би энэ тоглоомыг амар жаргалтай тоглоо дуусгачих. Нэр хутгал дут байна дөө яг одоо л. Утхнаас бусдаар л амар жаргалтай байна. Энэ нэг үр яг одоо ингээд яг эцэст нь очингууд өдөс нэг мөсрөндөө ичихгүй бол. За бас гайгүй резидент хэвэл гайгүй. Энэ мичи нөгөө корн байхгүй юу? Өвдөд агаагаа яа гарчмаар. За энэ бичих юм шиг. Сэлүр мөнгөн маск нэ чи хойно байна а би айгүй ойрхон байна л гэж. What the fee for you? Би энэ байхгүй явчихгүй ч юм. Гүч. Наашаага биш ээ цааш өөр тийш явах таа яг миний. Аа. Oh my fucking god. Мөч бүр нааш яваад шүү дээ. Цааша. Эцүү. Харлаа чөтгөр алхаад. Чи ингээл энэ ч л эргэлдээд тах юм уу? Тихэл юм байна. Чамаг үл би барахгүй заяа. Маш. Чи стан навш юм да залуу минь. Чи ч сто муухай юм да залуу мэн. Залуу мэн. Вот. Йоу паш пом солиороод битээ. What the fuck?
Я юу дээ таа нар чи. Come on guys, жоохон юутай байл та. Эндрэнгүү байл та. Энэ минь буудаад нэмэргүү гар байна ядчихт нь. Сон бүр юу ч хийхгүй байна. Хоёрхан сум байна заа юу надаа. Банд минь. Хоёрхан сум байна. Чамтай би зуурал тал энэ хамаг юм аа үрээд байна. Банд. Дичгүй бол одоо нэр энэ ч гам повдер авсан ч гэсэн аз кемлүүд байхгүй гоо. Яа ямар хиершигтэй хар. Чи аль насандаа би чамд өртөө төрцөө бай уулгачаа. Зайл надаас үе. Зайла, зайл. Аа, энэ ч байгаа мó. Гүгэр. Суугач бос. Мон навша суугач чи. Сүнтэй хүний уур гэдэг балан навшуу гэж юм уу? Бөлөө гооч та нар үнэхээр чи цаашаа ич. Та нар үнэхээр шилдэгүүдний байна уу? Би дийлэхгүй юм бай та нар. Гууч намайг зүгээр явуулч. Чи зайлач чи замаас. Зайлач чи замаас мөн навшаа. Ийш нэг байсан даа ичгүй бол байхгүй юу? Зааш хөтлөө. Үхлээ энийг юм үхлээ яаж өтгөрөө чи бас хингээ чи гууч нь хоёлаа чи намайг зүгээр энэгээр явуулчих төхөө би чамаас гуй оо ямар гоё хүүши ямар гоё юм бэ яа Тэгэхээр би сая уурлаа гэж бодоогүй маа. Санасаал ингэж ядах юм. Энэ хитээгээ сулчих юмсаа хөөх хитөө чаавс гэж энэ хэдий ч мөр. Амтан болгоо ицсэн байна шүү дээ. Би тэнчнээс орж ирэхгүй лөө. Энэ түүгэл нөгөө модер Мирандагийн нөгөө амар өөрөө шүү дээ эн чи. Маск. Авсан. Бага. I got it, but just barely. This ugly brute turned up. No shit. I can't fight something like that. Битээ байлдатай зүхтаа гэсэн юм чинь. Би зодлоогүй зүхтаасан. Надад тусалцаа үзүүлж байна. Bunch of white saga. Bunch хэрэг тайша ол юм. Нэр өндөө энэ байгаа бол sorry би тийч чинь. Гүүлцсэн байгаа. Ашгүй та хадгалт газар. Үнтэй талаас нонгоочлоо. Энд чи гадаа штэ. Чи одоо монголоор бол болохгүй штэ чигш. Тишээг үсрэж мүсрдэг. Аа болж штэ. Цагаас тэрийг авт. Тэрийг авт. Окей.
Camflute, nice. Хуучин за би их муухай юм ярихад яах вэ? Та нар таалагдахгүй л дээ муухай юм шил дээ. Иш оронгоо тийч хадгалдаг save point эсэх байхгүй. Metal scrap. What? Shotgun shields хийхин тулд нь штэ. Gunpowder дээр rust scrap хийх юм байна. Окей. Shotgun-ыхаа сумыг утгах гэж байгаа юм байна л та. Хани. Аа. Аа, за за. За за тэгвэл тийшээ явцгаая. Буцаад дараад хадгалын юу ч гэсэн. Энэ бол зүгээр л ингийн сайт квест маягийн л тэнэг газар байна. Аа, нэг зураг олчлаа ш. За, энийг нөгөө газрыг пасслаа гэх юм байна. За. За энэ бол гарч явах юм байна. Гэхдээ энэ чинь нэг юм дутуу үлдээсэн юм шиг санагдаад гэсэн үггүй байна. Энэ ном юу гэсчихсэн юм? Галери тавтай морилоо. Солиорот. Дайстууд нь томроодох юм буу, жижигрээд тах ямар ядраатай юм бэ? Өөр чиний энэ нэг юм нэг хүч мөчн тэг хаашаа энэ. Final boss нь Duke гэж бодохоор надад нэг сонир санагдаад тах юм. The fuck? Юу вэ? Болиочтой. What the fuck? За за тгүүлвэ штэ. За биеийн хамрыг л харъя. Чадд бол хөөг барьэр банднар минь ой. Наасч замд чи үгсний ч мо хэлэгч мууг алах ч юм заа ёо. Барьвал алаа шүү. Энүүгэр л орохос. Хуучин нөгөө Димитрицуг ордонд л орох хэрэгтэй. What the f- нэг юм үстэй. А нөгөө талаар нэм. А за за за. Тэв очлаа. Би ярь жоохон тэлттэй амьдраад байгаа л та. Тэ зүгээр ээ. Гэлрээд нөгөө зургийг авчиж өглөсөн үү зүв дараалт хийл гэхээс миний яг уур урх гэдэг байгаа байхгүй. Зүв дараалт хий гэвэл би шууд одоо рейж квит хийлээ. А энэ төлөхийн нь ингээд өрхөө харж байгаа юм шүү дээ. За энэ ирвэхийг идэн за зөв. Чон могоо идэх юм уу? Бич та энэ салхийн өрхөн энэ тал юм уу? Энэ төлөхийн өрхөн энэ тал. Та тийм тэгжэл таараа. Төнгөө. Чипс цай. Энд чи чин ч. Чоны өрхөнд энэ ороод энэ өрхөнд энэ ор. За одоо. Чон хань гэдэг шүү дээ. Аа. За одоо. Мэлхий ирвэх хэрэгэд нь. За тийм л юм байна л да. Аа л зэрвэхэ гэдэн гут могоо мэлхий идэх гэдэг юм уу? Тийм бай. Ингээд яасмахгүй баруун талаараа тийм яг иддэг амтан гут зүүн талд нөгөө өгөөш болдог амтан гутын
дараалвал гэсэн. Найс, явж шоткан авах юм даа. Шоткантай боллоо штэ хэдүүлээ. Алтан маскыг авахын тулд энийг ашиглан гинэ зэ. Гэхдээ алтан маск үлийг одоохонд бол хамаагүй. Ан гиснээс нэрээ. Силвер маск нь хойдолтой ямар байтай. Хоёр ширхэг юм байна. За окей. Сүүлийнх нь дюкийнх л биш байгаасаа гэж залбираад явна да. Өөр юмд юунд найдах та уусаа сүүлчих бараг дюкийн зүтсэн байгаа бараг сүүлчих бах туу. За шатканы ави заа юу. Тэнгууд тэнцээ 3 нүдтэй төлхөр байгаа те. За окей тийшээ явах юм байна. За энэ ч та асуудалгаар амархан шийддэг болчих бах таа л гэж. Энд чинь нөгөө гарууд байгаа тоолоо. Эднэртэй уулзмарг байна. Хойгуура дахиад тавирах бас. Одоохонд бол гарбуу гарга авчихсан. Юу дуурат юм? Нэр би тийш нэг явж үзье гэд бодоод исэн бүр. Гэсэн чинь аа заа явдаг зам байхгүй болсон юм. Хур хэрэгтэй газрууд одоор нь хаана байна вэ? За тийм чи ийш одоо би явж байгаа ч тийм. Гэн шаткантай болсон чи бас зөвхөн болж шүү. Боломж харагдчих. Ан ич гэтж байгаа юм шиг. Чоны цамц мамцтай ан хийвэл бас дэжгүй те нэрэ. Энэ төвлөр урт өөр юм уу? Төвлөр уур нь байхгүй болчих. Ер нь бол муу юм байна. Гэтэ энэ миний явахыг хүсэхгүй байгаа газар гэж би хэлмээр. Ойрхон кор байгаа юм байна те. За яаж корос төрүүлээ эн чинь эсвэл айтмаг авах гэсэн юм. А тийч шүү дээ корн. Гараач чи дэрнэ. Аа. Хүрхүүн үү? Пен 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 пен. Шипая. Та байж тэгэхэр тийш өрхөн байна. Аа, энэ ингээд сүлчэн маск юм биш те. Мицима. Оо, хайран. Айн ухчих юм уу? Must be more cores in here.
Энд дахиад олон кор байгаа юм байна л даа л гэж байна. Нэр дууны чанар хэр байгаа юм бол sorry. Муу болсон байвал үнэхээр уучлаарай. Үнэхээр. Би жоохон тоглоом хот өгч жоохон чангалцсан юм аа. Та нарт бас тоглоом нь надаас илүү сонирхолтой байх учраас угаасаа тэрэнд ирэлтэй. Гам павдар карбоны сум ашгүй геламин. Аа за энэ одоо энэ ч онгох юм аа. Тинчнээс юу хмарж ирчлээ болно хааг таг. Эр банд байгаа сая. Би сервер багсд. Авцсан юм уу? Аваагүй дээ. Энэ юм ёо. Шатканы сум хэр үнтэй гэдтий. Metrastad scrap. Fuck. Зараста scrap их юм бэ. За дахиж гарч ирж анигдах гээд байгаа юм биш үсттэй. Тэхгүй шүү. Тэмс таахгүй шүү. За за. Яа хэдүүлээ. 2 дугаар анги энэ ч дуусчихаа. Тэгээ 3 дугаар анги дээрээ бас би бичлэмжтэй шалгаа яваа. Орж ирээд 3 дугаар ангиа тоглоё. 3 дугаар анги баг хамгийн сүүлч анги гэж магадгүй санагд авчлаа. 3 дахь маск олчихсон юм байна тэгээд. Peace. Sell and roadie the end.